За, сайн уу, одоо ээжийн юм чихэвчийг задлаа. За, энэ хоёрын сан руу ураалцаа. Яг удаа ингэж задлах юм гэсэн чинь. Хөө цэвэрхэн алцсан. Ээж өглөө шүрэх ёстой юм шүү. Яаж? За, энийг авахад илүү ээж өөр очиж зад. Ялангуяа энийг нь хаяж болохгүй. Аймар хэрэгтэй. За. Аймар гоё юмнууд гарч ирсэн. Тэгээ та нарт харуулъя. Энэ чинь нэг хараа ингээд шууд гараад ирсэн. Аймар буцаа тавьж хийч унтаж хийж одоо очоод харна. Ээжид унаа. Энийг ингэж чимхэн шиг ингээд. За, мэж. Одоо та задлаад хар даа аймар гоё юм байна. Аха. Өнгө сая бид нар ингээд хоолоо идээд дуусгачлаа. За, ингээд өнгө сая усаа ичлээ. Би будаанд аймар нусахгүй юм байна. Охин, энийг уугаад дуусгачих уу? Баярлалаа. Аа. Бид гурав ингээ ууцсан. Би тэр ягааны ус. Энэ ягаан сар бол минийх. Энэ бүх сорвуулыг аваад орой энэ дээр тавиад. За, уучлаа. 7, одоо 7 болж байна. Бид нар жоохон эрт гарсан чи одоо 7 гэж ирлээ. Манай ээж энэ юмээ зүүж идэж байна. За, бай.